Миний мэдээлэл хийчихье. За, тэгээд шийдвүлээ. 100 subscribe. Эхлээд 100-аас эхлээд 100 subscribe хийрээ. Яа. Одоо намайг үзсэн хүмүүсийн нэгийг сонгоод амар л хэмжлээд бол оруулахгүй. Squid Game-ийн бүгдийг бол авцсан байгаа. Тэгээд тэр үзэгчтэйгээ цуг бол тэр Squid Game-ийн хоёр дахь тоглоомын цуг төлнө, 100 мянган одоо бичлэгээрээ шүү дээ. Тэгээд 11 мянган subscribe бичлэгээр бас дараагийн үнийг сонгосоор 2000, 10 мянга, 10 мянга, 100 мянга удаа сонгосоор 100 мянга subscribe түрээд гол нэлээд аваад бичлэг хийн. Тэгээд subscribe бүх үзэгчнэрээс 100 10 үзэгч шиг аваад тэгээ цуг бичлэг хийх байгаа шүү. За, миний мэдээлэл ингээд дуусч байна. Баяртай. За, энэ мэдээлэл болохоор эсвэл энийг